За сайн бацхан уу сонсогч тоо. Энэ удаагийн дугаар дээр Harry Preep гэдэг зохиолчийн This is me letting you go буюу би чамайг тавьж явуулж байгаа нэг нэртэй энэ номны талаар ярий. Тэгээ зохиолч маань их сургуулаа дөнгөж төгсөөд хайртай үндэ хаягтаад амар их зүрхэн шархсан үедээ энэ номыг бичсэн байна. Тэг амьдралынхаа хамгийн их шурхтай үедээ бичсэн бичвэрүүдийнх нь цуглуулга гэж хэлж олно. Тэг энэ ном нийт 30 бичвэртэй. Би энэ тэндээс нь түүгээд ярьж үгүй гэж бодлоо. За зохиолчийн маань үгээр хэлэхэд амьдрал биднийг бэлэн биш байхад ороод ирдэг. Энэ хүү бичрүүд нь тэрний гэрч болж байгаа юм аа. Энэ ном нь хүн хүсгүй байгаа ч гэсэн цаашаа яаж өрхөд бэлэн биш байгаа ирээдүг хүлээж авах тухай, гарт өгсөн өөрийнхөө хүсээгүй үзрээр яаж тоглоход суралцах тухай хардаг. Энэ ном нь тэр чигтээ тавьж явуулахын тухай. Өвдөлтөд тавьж явуулах, хүлээлтэд тавьж явуулах, хизээч алдахгүй гэж бодсон хайр, хизээч төсөөлөөгүй шархаа тавьж явуулах. Тавьж явуулах нь энгийн амархан процесс биш. Энэ нь хөдөлгөөнтэй урт хугацааны процесс. Энэ ном нь тэр процессыг чинь хаана нэгтээ тантай холбогдно гэж найдая. Хоёрдугаар бүлэг. Чи надад таалагддаг болохоор би чамд бичиж гээ. Чамааг бодохоор миний дотор нэг тийм галзууч юм шиг өдрөмж төрөөд сонин сонин поптоо сонсоод гараад гүмээр санагтаад байх юм. Чиний би миний бид наалдж байгаа нь ямар хөөрхөн мэдрэгдгийг бодохоор би чам руу бичмээр санагтаад байна. Би ууг нь тоохгүй байгаа юм шиг харагдмаар байна л да. Бодоод охоор хүмүүс бид нар ингэж тоохгүй юм шиг царайлж зай үсгэж өөрсдөө сэтгэлийн илэрхийлдэг юм жоохон тэнэг биш гэж үү. Миний хувьд бол энэ бүхэн солиорол чич гэсэн тэгж бодож байгаа би мэдчихэв. Энэ талаар ярилцал чивт хоёрын хооронд сонирхолтой яриа үүсэх хоо. Кафе дотор кофе ууж сууж байхдаа ярсаар ороод нэг мэдсэн чинь хаагдах болсон байдаг. Тим яраанад байдаг та. Чамтай янз бүрийн шин санааны талаар ярих болгонд энэ чинь хөөрхөн гэрэлтдэг. Би энэ чинь амар дуртай. Хоёлынгийнх нь харилцаа яриа хизээч бүлээсдэггүй. Миний энэ инээдтэй гэж бодож байгаа зүйлийг чи юу гэж бодох вэ? Чи надтай ямар зүйлээр санал нэгтээд юун дээр нь санал зөрөх бол чиний дургуй ямар зүйлд би дуртай ах бол миний анзаараагүй ямар зүйлийг чи нэхэд харах бол чиний дотор хизааргүй намын санд би тоороо өнгөч морон. Би чамтай уулзсандаа баяртай. Чи миний амьдралд орж ирэхээс өмнө миний амьдрал зүгээр энгийн л нэг амьдрал байсан. Чи орж ирээд бүх зүйлийг өнгөтэй болгож чадсан. Одоохондоо иймэр нь байлгаад бүтэрхийг нь хармааргүй. Чи надад энгийнлэг харилцаа нь яаж хогийн өдрийг гоё болгохдгийг энгийнэд бодол нь ямар амар сонирхолтой харилцаа яриа өрнөлтийг харуулсан. Би ясандаа тултал ядарсан байсан ч гэсэн чи намайг 10 цаг унтаад кофе уудсан юм шиг юм оролдог. Нэрээ чиний оюун санааны хэмжилч нь миний оюун санаанд гацсан шүү. Би энэ хэвээр нэг хэсэгтэй л байлгамаар байна. Би чамайг өөрийнхөө хайжууд байлгахыг хүсэж байгаа болохоор чам руу бичиж байна. Бодлооч нь насхраад тэнхэр амьсгалагч нь сонсоол. Чи надад таалагддаг болохоор би чам руу бичиж байна. Би ч гэсэн чам таалагтаасаа гэж хүсэж байна. Наймдугаар бүлэг. Бүх зүйлээс залхасан үедээ энийг уншаарай. Яагаад гэвэл эцээ эцэст бид нар бүгдээрээ туйлтаа ортол ядарсан байна. Хүн болгон зүгээр л шархалсан зүрхтэй, зөөртэй, сэтгэлээ дүүрэх зүйлийг цохиртлоо хайж байгаа тийм насан дээрээ очдог. Бид нар илүү хүсэж байгаа ч гэсэн тэрнийг нэхэхэд хитрхи ядарсан байдаг. Бид нар байгаа газарсаа залхасан ч гэсэн шинэ газар ахиж бүхнийг ихнээс нь эхлэхээс айж байгаа. Эрсдэл үүрмээр байгаа ч гэсэн бүх зүйл нь нүднийх нь өмнө норж унахыг гэдгээс айж байгаа. Бид нар өөрсдөө энэ ядарганд ганцаараа байгаа гэж бодоод байдаг. Яг үнэндээ бид нар бүгд тэрэл биенээс залхасан мэддэг. Би ихтэйгээ тоглодог тоглоом, худал яриа, ойлгомжгүй зүйлүүдээс залхасан мэддэг. Сэтгэлийн озоор хүртлээ ядарсан үед зүгээр оролдоод үзэх хүртэл ямар их боломжгүй санагддгийг би мэднэ. Нэгэн цаг үед өөртөө амлаж байсан өдрөг төсөөлөл чинь одоо харахад найдваргүй хэцүү санагдж байгааг ч гэсэн би мэднэ. Оролтоос залхаж байгааг ч гэсэн би мэдчихэ. Чи бууж өгөхөд ийм орхон байгаа бол би чамаас гуй. Ахиад ганц л оролтоод үз. Чи амьдралд цохиулаад зутраад
амьдралаас залхлаа гэд чамд өөрчлөлт орохгүй байгаа гэсэн үг ш. Чиний биширч явдаг хүн болгонд мөрөөдлөө хөөж явахдаа хүчтэй цохиулаад бууж өгмөр санагдсан үе зөндөө л байсан. Чи өөрийнхөө хамгийн том өөрчлөлт рүү мөлхөх бүрэн эрхтэй. Энэ нь заавал ил тод дүрлэлтсэн өөрчлөлт халахгүй штэ. Бидний амьдралын зарим зүйл дуугүй болж өнгөртөв. Удаан болж өнгөртөв. Хуцтай хийсэн өдр тутмын жижиг жижиг шийдвэрүүдээс олж бид нар өөрсдийнхөө улам сайн хөлбөр олж идэв. Бид нар өөрсдөө өөрчлөлт их цаг хугацаа өгөх хэрэгтэй. Өсгийг харж суух хэрэгтэй. Ядарсан үедээ удаан яваарай. Чимээгүй яваарай. Зүйлээ яваарай. Гэхдээ зогсохгүйгээр чамд ядарх шалтгаан зөндөө байгааг мэднэ. Чи ядархаас өөр аргагүй. Чи өөрчлөлт хийж байгаа болохоор ядарч байгаа. Ядарч байгаа чинь цаашаа өргөжлүүлээ л явах юм тохоо. Чи өсч өгч байгаа болохоор ядарч байгаа. Эзэн нэгэн цагт энэ өсөлт чинь чамд яг хэрэгтэй байгаа ам амьдралыг чинь өгөх болно. Надад итгээрэй. Чамд орхиж явуулахад хитрхи удаад байгаа юм шиг санагдвал тавьж явуулахад хэр уддгүй гэдэг дээр хүн болгон л өөрөнгө гэсэн дүрмтэй байх юм. Хэрвээ үерхэл байсан бол хэр удаа үерхсэн тэр хугацааны чинь хагас гэдэг ч юм уу. Хэрвээ хин нэгнийг бүрмсэн алдсан бол дунджаар нэг жил гэдэг ч юм уу. Би л амьдралдаа ганц ч удаа хэвийн хугацаанд тавьж явуулж байсан удаагүй. Би энд ганцаархсан юм ч гэж боддоггүй. Тавьж явуулна гэдэг хүний натур гэж. Бид нар сэтгэлийнхээ хүнд хараалттай амьдтад байдаг. Бид нар хайртай зүйлээ барьж үлдэх гэж тэмцдэг. Бууж өгөх нь яагаад ч тийм натурал зүйл ш. Хин ч нэг хоромжид бүхнийг тавьж явуулж чаддгүй. Чи нэг явуулна, ахяал явуулна, ахяал нэг, ахяал нэг. Чи дэлгүүрт байхдаа түүнийхээ дуртай шүлийг харсан ч гэсэн ахгүй өрөнгөрөхдөө тавьж явуулна. Чи ванны өрөөгөө цэвэрлж байхдаа түүний үнэндрийг санагдуулсан биеийн савнг нь хайж байхдаа тавьж явуулна. Чи тэрний шүн борноос өөр үнтэй харих үед эсвэл түүнээс салсан өдрөхөө жилийн ой болгон дээр тавьж явуулна. Заримдаа чи нэг хүнийг мянган өрөөдлөөр тавьж явуулна. Тэглэгээ дүүнд ямар ч хэв юм биш солиотой зүйл байхгүй шүү дээ. Чи бол хүн л юм хаана. Нэг шийдвэр гаргах чаал ахиж хизээч тэрийгэ эргэж хардггүй тийм амархан зүйл байхгүй. Заримдаа чи нэг гайхалтай газар ирчээд байхад чиний дотор нэг л зүйл гээгцэн юм шиг мэдэрлээ гэд чи бүтгүй амтай ерөөсөө биш. Чи өсч өгчж байхдаа шаналжгүй нэглэлээ гэд үргэлжлэлтэй амтай бас биш. Яг үнэн гэвэл бид нар өөрсдөө эд дундаа явж байгаа ажил гэж бодгоо хүсдэг. Өсч өгчж байгаа гэж гадарласан тийм үе байгаач хариуд нь үзүүлэх зүйл байдгүй. Хэрвээ амжилт гэдэг нь шат байсан бол бид нар мөнхийн урагшаа хоёр алхаж арагшаа нэг алхаж байдаг. Энэ бүхэн зүгээрээ. Энэ амглаас болж бид нар зүрх алдахын оронд өөрсдөө хорслох хэрэгтэй. Арай болоо гэж болно. Урагшаа алхаж байгаа алхан болгондөө өөртөө ихтгэлгүй байж болно. Давч хөвчөн ширхэг бүрээрээ үзэсгэлэнтэй ч гэсэн тэр хэмжээгээрээ өвдөлттэй байдаг. Яагаад гэвэл өсч хөвч тавьж явах хоёр нь төгтөө орооцолсон байдаг болохоор бид нар аль нэгийг нь л хараад байдаг. Энэ хоёр нь зэрэгцээ явж байдаг гэдгийг мартчихдаг. Өнгөрснийг нь суллаад ирээд ирж байгааг нь ухтаад л явж байдаг. Энэс болоод бид нар өөр өөрсдөө шахвартаад байхгүй л бол аль хэдийн ямар хол яваад ирцэн байгаагаа ухаарч магадгүй. But I'm quite all right hiding tonight. Харам зурдгаар бүлэг. Энэ үед л чи эксэхийн ард гарна. Чи айлэти ямар их тавьж явуулсан байгаа хараад шоконд орч магадгүй. Чамд хэрэгцээгүй болсон дурсамжуудаа нэг нэгээр нь унгаад чамайг цааш явахад цаад болж байгаа бүгдийг хайж явдаг. Эхлээд чухал өдрүүдийг өнгөрөөдөг. Тэр чиний төрс өдрийг мартна. Чи түүний төрс өдрийг мартна. Анх түнтэй унц өдрөө мартна. Энэ бүхэн давлахад давлагаагаар явдаг. Тэр өдөр хүртэл чи завгүй бай. Урагшаа яваалаа. Жижиг деталуудыг өнгөрөөдөө.
чи өөр хин нэгэнтэй уулзаж түүнийг тавьж явуулна. Ганц одоо унтж байгаа ч юм уу биш л дээ. Бужигсан кафед ширээний эсрэг тал сууж байгаа тэр нэг хүний инээд анх удаа чамайг хайлуулах үед чи тавьж явуулна. Тэр нэг хүний ингэрт нь чи төгс наалдах үед тавьж явуулна. Гилээч гэсэн чиний нэг жижиг хэсэг чамайг чангаачлаа. Тэр үед чи амьдрал чинь түүнийг орлуулах гайлсан зөвөртө цорхогч нөхгөл байсан тийм ухаангүй хайвал биш болсныг ухаархолно. Чи өөр хүнийг арилгаа ойлгож байгаа. Хайрлах халамжлах нүц чинь чамаас алдагдааг үгдгээ. Чи ганцаараа хорвоог тулахгүй гэдгийг ойлгож мэднэ. Зүрх чинь өвдчихөлээ гэд чи эвтэрсэн ирээдүгөө хайргүй амьдрна гэсэн үг шин. Чи зүгээр л өөрийгөө итгэж чинь. Чамаа харин итгэж дуусах үед шал өөрийн ертөнц хүлээж чинь. Чи нэг зэрэг бүхнийг тавьж явуулдаггүй. Чамайг чимээгүй хүн өөрт чинь буцааж авчирдаг. Олон тооны зөөлөн мөчөөдөөр тавьж явуулдаг. Ер нь л тэр хүн чиний дотроос хизээч бүрэн өссөн явахгүй. Биднийг ингэж эргэж буцалтгүйгээр өөрчилсөн хүмүүс хизээч тэгдэггүй. Тэр хүнийг ор мөргөө хэлтэрхийгөө арилгахын тулд бид нар өөрсдөө алдах хэмжээнд, өөрсдөө танихгүй болох хэмжээнд өөрчлөгдөж магадгүй. Тэхий орнд бид нар тэр хүний өөртөө шингээдэг. Түүний дуртай сэтгэс олж уншдаг болсон номнууд, түүний өвөнтөн дуртай болохоор сонсдог болсон дуунууд, тэр хүн л нүдийг чинь шинэ ертөнцид нээж өгч юмыг өөрөөр хардаг болоход хүргэсэн. Түүнтэй уулзах бол хизээч тэхгүй байсан. Бид нар тэр хүнийг дотроосоо бүрмөсөн гэдэггүй. Тэгч ёсгүй бах. Харин бид нар үүнээс болж илүү том, илүү агуулгатай хүмүүс болдог. Хараал итгэж түүний хизээч бүрмөсөн тавьж явуулахгүй юм байна гэдгээ ухаарсан үед л чи энэ бүхний ард гарна. Тэдний нэг хэсэг чиний дотор үүрт амьдрах хөөд тэрийг авч аяна гэдэг нь чи өөрийнхөө хэсгийг л авч аяж гэнэ гэсэн. Чи яаж ядарч байсан? Яаж чангагдчих байсан? Орхиод цааш явах тэр шийдвэрийг гаргасан өдөр чи ард энэ бүхний ард гарна. Чи энэ бүхний ард гарна. Чамайг өөр хинч энэнээс илүү хайрлах чадахгүй гэсэн айдас байсаар байсан ч гэсэн. Тавьж явуулах хэрэгтэй байгаа мэдсээр амьдлоо барьж үлдмээр байгаа ч гэсэн. Бүрмөсөн цааш явах тэр өдөр бол чиний айдас өвдөлт эргэлзээ бүхэнтэйгээ зүгтээ урагшаа гიშгэх тэр шийдвэрийг гаргаж байгаа өдөр. Тэгсэн үед л чи энэ бүхний арт гарах болно. Хорон уртор бүлэг. Олон төгсгөлний дараа шинэ эхлэл яаж мэдрэгдэв бэ? Энэ бүхэн ахял эхэлдэг. Инээд нь чамаа гэрэлтүүлж, арьсан чамааг чичрүүлдэг хүн чиний өдрийн бодол шүнийн зүйд болж эхэлдэг. Энэ бүхэн гайхалтай, үзэсгэлэнтэй, чи үнэн. Гэхдээ чи эхлэл болгон төгсгөлтэй гэдгийг санаж эхэлнэ. Чиний оршихуу гэрэлтүүлдэг тэр хүн чинь нэг өдөр чиний үзэн яддаг, фейсбүүкээс блоглолдог, нэрийг нь сонсох болгонд ивэрхдэг тийм хүн болно. Нэг өдөр энэ хүний дуртай зүйл болгоно, чиний дургүй зүйл болно. Түүний ахчин инээд ядрагатай санагдаж эхэлнэ. Түүний дотоод номын сан шиг мэдлэгэн хүүтэн хуурай санагдана. Чиний сэтгэлийг хөдлөгдөг байсан үг хэллэгүүд нь нэг өдөр чиний ойлгож яддаг үгнүүд болно. Чи энэ хүнийг хэрэг хайртай тэр хэмжээгээр үзэн яддаг болно. Энэ өрсөлдөгийг заавал үүрх хэрэгтэй гэж юу? Хоёлаа энэ бүхнийг эхлүүлэх хэрэгтэй гэж бодож байна уу чи? Чи түүнээс сумаар санагдана. Хэрвээ би аяндаа чамаг үзэн яддаг бол яах вэ? Хайргүй бол яах вэ? Бидний бие биеийнхээ талаар хүндэлдэг байсан жижиг зүйлсүүд ядаргаатай, төвөгтэй санагддаг болоод эхлэв яах вэ? Миний гэр хаад аяндаа чамд муухай санаатай юм шиг санагдаад байвал яах вэ? Чиний лаг тооцоолдог чадвар чинь хэд толгой хөшлөгмөр байвал яах вэ? Би биенээ асаадаг байх бол яах вэ хоёлаа? Одоогоос 4 жилийн дараах чи цаг хугацаагаар аялж энэ мөч төрөөд бүхнийг цогсоохыг хүсэх үү? Уцаа тавиад мессежэнд хариухгүйгээр хайрыг олж нэхгүйгээр энэ хүний төлөө айдастай догтлж хийжсэн бүх алхам бүрээ зүгээр л төсөөлөлтөд үлдээвэл яах вэ? Энэ бүхний үр дүнд нь мэдрэх өвдөлт нь хэрэггүй дэмий зүйл гэдэгт чи өөртөө итгэлтэй байж чадах уу?
Жинг бүхний хариултыг мэдж байгаа ч гэсэн миний мессеж нь хариу өгөхгүй. Магадгүй энэ бүхэн яаж ч төгсгөө гэдэг нь чухал шээх. Хичнээн өвдөлттэй зочроосон төгсөл байсан ч гэсэн хамаагүй. Хэрвээ ирээдүйд чи яг одоо ирээд чиний айж байгаа шиг зовлон чамд тулгарна. Гэхдээ л чи түүний текст нь хариу бичих ёстой гэвэл чи яах вэ? Чамайг нүдэн ханад үсэр. Энэ үерхэл чамд хайр, дэлхийн ертөнцийн чиний өөрийн чин талаар төсөөлөггүй их зүйлийг чамд зааж өгөх болно. Ширхэг өвдөлт болгон үн цэнтэй, хайр байнга л үн цэнтэй байдаг гэж хэлвэл яах вэ? Хэрвээ чиний одоо харьлах хүн чинь ирээдүйд чамд буруу үнж гэлээ, яг одоо чамд хэрэгтэй байгаа зүйл бол яах вэ? Хэрвээ чиний одоо харилж байгаа хүн чинь чамд ирээдүйд буруу үнж гэлээ, яг одоо чамд хэрэгтэй байгаа хүн гэвэл чи яах вэ? Энэ бүхэн өөртөө хайр байх болтгүй бол яах вэ? Тэр нь ерөөсөө хамаагүй бол яах вэ? Магадгүй энэ бүхэн зүгээр л зориглоод оролдоод үзэх талаар байж магадгүй. Энэ текст нь хариу бичих. Энэ бүхний эхнээс нь эхэлж үзэх. Магадгүй төгсгөл нь биднэрт хэрэгтэй зүйл байх. Агуу том зүйлийн шаардлагатай нэг дагуулна. Зүрхээ төсөөлөгч юм билүү. Хангалттай олон зүйлийг хайрлаад ирэхээр чи энэ бүхнийг давж гарахар хүчтэй гэдгээ мэддэг болно. Энэ бүхнээс өөрчлөгдөх хүчтэй гэдгээ. Өвтгий гэдгээ сайж явах яваранд зөрөгтөөр хөгжиж болох замыг байнга сонгодог тийм хүчтэй гэдгээ. I will stop falling in love with you. Хорин тавтор бүлэг тэр хүний буцаж ирэхийг хүлээх ойлгохын тулд үнийхий. Чи өөртөө амар тохгүй зүйлүүдтэй тулгарч ийж түүний буцаж ирэхийг хүлээхэд болт. Чи түүнтэй хөтөлцөж алхаж явмаар байгаа газруудаараа өөр өөрийгөө хөтлөд явдаг болно. Чи өөртөө энэ бүхнийг ямар амархан, ямар аз жаргалтай сайхан байгаа үлээ гэж худлаа ярихаа болно. Эхэндээ чи түүнийг санснаас олж гүнзгий харгавцал руу унаад тэрүүгээрээ өөрийгөө бүрэн зайлгуулна. Түүний байхгүй байгааг зүрхнийхээ голд мэдэн тэр хүн байхгүй шүү дээ гэдэг айдастай фактыг арьсандаа шингээдэг. Чи өөрчлөгдсөнөөр түүний хүлээж судгаа болно. Чиний үсээ тарсныг тэр хизээч харахгүй гэдгийг хүлээн зөвшөөрнө. Өвдөлт бол урагшаа алхахад зайлшгүй шаардлагатай зүйлүүдийн хорсноор чи хүлээж суухаа болно. Чи зүрхэнд хавцлаа хаагдахыг хүлээхгүйгээр чичирч байгаа хөл дээрээ дараагийн алхмаг ишгээд явна. Заримдаа урагшаа явах цорын ганц зам нь харуулсалтай тодорхойгүй байдлаар бэлэн болохоос ч бүр хамаагүй өмнө явахыг шаарддаг гэдгийг чи ухаарх болно. Хэрвээ бэлэн болохоо үлээвэл үрдч хүлээж магадгүй шүү дээ. Чи өөрийн шинэ амьдрал, шинэ ертөнц, шинэ хэв маягаа ухтаж авах хэрэгтэй. Ямар ч хөвтөлтөө байсан гэсэн хамаагүй. Төлөвлөөгүй ирээдүйд зүгэлж төсөөлөөгүй амьдралаараа амьдрна. Өвдөлттэй шодруу ус тийм ертөнцид амьдрна. Яагаад гэвэл үүнээс өөр ертөнц зүйлтэйг болохоор өнгөснө үлдэж явах тохгүй шийдвэрийг хувьсартаа гаргасны үр дүнд чамд энэ амьдрал ирнэ. Амьдралаасаа алдсан хүмүүсээс суралцаж амьдралтаа үлдсэн хүмүүсээ харилж талархах сэтгэл гарч эхэлдэг. Үлдсэн амьдралаа амталж амьдрна. Түүнийг өөрийнхөө амьдралд ямар их буцааж авчрахыг хүсэж байгаа. Чи тэр хэмжээнд өөр өөрийгөө буцааж авчрах хэрэгтэй. When you say that you need me tonight, I can't keep my feelings in disguise. 30-р бүлэг. Үүгээрээ би чамайг тавьж явуулж байна. Үүгээрээ би чамаага явуулж байна. Үүгээрээ би чамайг очуулдах ямар ч тайлбар шалтгаан байхгүй гэдгийг хүлээн зөвшөөрч байна. Энэ бол бид хоёрын төсөлтөө миний зөвлөнөөр илэрч байгаа юм. Энэ бол бидний хоёр зүрхний цосор том ангал бий болоод биднийг залгиж байгаа. Энэ бол бидний давчгар чадаагүй бүхний хүлээн зөвшөөрч байгаа. Энэ бол миний ахиж мэдрэх боломжгүй гэсэн бүхний ойлгож байгаа. Хамгийн сүлд яаж би чанаа яаж удамтчихсан. Хамгийн сүлд яаж би чанд хайртай гэж хэлж ирсэн.
Эсвэл анх удаа хоёулаа яаж хүндэрч эхэлж байгааг мэдэрсэн. Энэ бүхэн надад ахиж ирэхгүй. Бидэнд хоёр дахь боломж байнга эртгүү гэдгийг би мэднэ. Би цаг хугацаа ухраад чамайг илүү удаа унсч, илүү хүчтэйгээр харилж, өглөө чиний хайж ус ирэх хүртээ 5 минутаар илүү сэлүүцэх боломжгүй. Чамайг бүдэлсэн арцтай, хариултгүй уралтай ирэх гэртээ ирэх бүр чинь юу болсон бэ гэж асуугаад тэрхээс хожимдсныг ойлгож байгаа нь үүгээрээ би бутаж чадахгүйг нэлээд зөвшөөрч байна. Үүгээрээ би чамайг санахаа хүлээн зөвшөөрч байна. Зарим нэг шүнийг орондоо хомроод халуун цай шингээ орны зүүн талд чиний байхгүй байгаа нь намайг гүнзгий авталт унгаж залгиж өрхөн. Хэсэгтээ би чамайг хаа сайгаа олж харах болно. Хоёр давхрын цонх танихгүй хүмүүсийн царай, зурагнууд, дурсамжууд чамайг явснаас олон сарын дараач гэсэн миний зүрхний утас ханцлагдсан хэвээр. Үүгээрээ би чамайг санах нь миний биедх хоёр дахь зүрхний цохилт болохыг бүлээн зөвшөөрч байгаа нь хэсэгтээ цохиллоогүй цохилох тэнхээ муутай зүрхний мөн чимээ. Үүгээрээ би амьдрал өрөлдчлгийг олгож байгаа нь яг одоо хичнээн галзуу сонсогдож байгаа ч гэсэн нэг өдөр хайр гэдгийг би зөвхөн чи бит хоёрохоор төсөөлөхгүй. Эзэн нэг цагт би өөр хүнтэй очирхад тэр чиний дургуй олон дуртай байж чиний инээдгүй гэж утсан зүйлүүд дэмэж чиний надаас олж нээггүй эсгүүдийг ошоош талархна. Би түүний хажуус ирэхэд чиний бие биш харин түүний бие минийхтэй оролцсон байгааг би анзаарна. Энэ бүхэн миний төсөл. Эзэн нэг өдөр би чамгүй хормыг хийх болно. Миний хуруундаа зүөх бүгжийг өөр хүн авч хамгийн урд суусан цэлгэнсэн нүдтэй багтаж ядсан зүрхтэй хүмүүс чиний гэр бүлийнх юм биш байх болно. Үүгээрээ би чамаас өөр хүнд бүх амьдралаа зориулахыг амлаж тэрэндээ ч адс жагалтай байхыг мэдрэх тэр авцалтайгүй мэдрэмжийг мэдрэхийг хүлээн зөвшөөрч байна. Нэг л өдөр би чамтай хизээч харж байгаагүй тийм өөрчлөлтүүд эхлэлүүдийг олж харах болно. Үүгээрээ би хоёлаа аль аль нь хөшөрхийг хүлээн зөвшөөрч байна. Чиний сүрлэг амьдрал чинь хайраар дүүрэн байх боловч надгүйгээр тэлбэлхэн. Би хажууд чинь байхгүй. 50 насны төрс өдрийг чинь тэмдэглэхэд чамайг том тушаал дэвшгэд хажууд чинь байхгүй. Дэлхийн хитрхийн хүнд хэцүү санагтаад орлогоо арай гэж хөндлөж орж ирэхэд чинь би тэмэрч тэвтэхгүй. Чиний олд амжилтууд, алдаанууд минийх болохгүй. Нэг өдөр чи анхныхаа хүүхдийг ингэртэй тэмэрхэд чинь надтай төсгүй ахна. Би үүгээрээ чамайг тавьж явуулах ёстойгоо ойлгож байгаа. Би чамд хичнээн хартай ч байсан, би хичнээн ч хичээсэн, би биний хичнээн ч хүссэн, бид хоёр би бидээ таарсангүй. Үүгээрээ би хамгийн сайхан зүйлүүд шулуухан олддггүй хүлэн зөвшөөрч байна. Чи ямар ч хазгаан мөшгөө замаар явжсэн мөрөөдөлд хүрээсэй гэж би хүсэж байна. Заримдаа хайртай хүнтэй хийх хамгийн зөв зүйл бол тавьж явуулах. Энэ бол миний их ёстой зүг зүйл. Чиний ажилт байснаас хамаагүй илүү хийж, илүү өгнөдөрч, илүү том хүн болохт нь өгтөж өгөх. Үүгээрээ би атгаа тэнэлэх чинь. Энэ бол миний дургуй баяртай, миний зүрхний зов, миний чамд өгч байгаа сүлийн бэлэг. Үүгээрээ би чамайг тавьж явуулж чинь.